Уусуу. Хийжсэн ундаа аваад өгч болох уу? Ундаа. Ундаа уусан чинь пицца идмээр санагдчихлаа. Пицца захиалаад өгч болох уу, Эрхэмээ? Аа, байна уу? Ямар нэг пицца хүргэлдээрэй. Бяцлаг ихтэй шүү. Бяцлаг их хийгээрэй. Тэгэхээр далайн хүнс хийж болох болов уу? Таныг харж сурсан ноён талхаа. Ингэж нэг үр дүнгээ өгөлөө. Аа, бас яава. Коктейл авчираад өгч болох уу? Аа, миний тэвчээр алдарлаа. Робот талхыг устгахаар чи хугацаа нь дууссан сүү болно. Юу? Ноён талхыг устгах гэж байгаа юм уу? Тийм ээ. Тэр муу талхыг шарна. Би ганц туслаараа л боллоо. Үгүй ээ. Талхыг байхгүй болчихоор чипс үдэшлэгний од болно. Хөө? Яачих гэж байгаа? Миний үсийг засаж дуусаагүй шүү дээ. Бараг хүрлээ шүү. Хэзээ ч хүрхэхгүй юм байна. Би яах вэ? Би чадлаа. Сүү ямар хэрэг гарав? Ноён талхаа, одоо би толгойг чинь бариад өгье. Өө, тэгвэл сайхан л байна. Хурдан нэг юм хий. Аа, энэ роботыг удирддаг удирдлага мөн байх. Энэ удирдлагаар зогсооно. Ноён талхаа, иллэг таалагдаж байна уу? Тийм ээ. Иллэг бол чиний ганц хийж чаддаг юм шүү дээ. Ахиад жаахан чанга бариад өгөх үү? Байцаарай. Хэзээнээс хоёр сүү байдаг болж. Ноён талхаа, болгоомжтой. Наад сүү чинь хуурамч. Миний робот хувилбар. Ноён чипс таныг устгахын тулд явуулсан. Намайг устгах уу? Үгүй, бидний үгийн доор би жинхэнэ сүү. Аль чинь жинхэнэ гэдгийг яаж мэдэх вэ? Ахаа. Тоонод цагдаагийн 27 дугаар ангийг би хэзээ утсан. Би хайгаад авъя. 27 гэж байхгүй. Оноод цагдаа 26 ангиар дуусдаг. А тэгэхээр хуурамч сүү нь чи. Тийм ээ. Үгүй ээ, гэхдээ чипс надаар хийлгэсэн. Одоо би захыг чинь зүсэж авна. Дараа нь чамайг шарна. Би чи муу юм хийгээч. Ноён талхаа, битгий санаа зов. Энэ удирдлагаар роботыг зогсоож чадна. Баяртай хуурамч авсан юм. Үгүй ээ. Сүү яагаад агааржуулагчаа асаачих вэ? Айцарэ, яагаад болохгүй байна? Айцтай айц. Наад чинь агааржуулагчны удирдлага. Агааржуулагчны удирдлагаар намайг аврах гэж байсан юм уу? Намайг бүгд уучлаарай. Робот сүү талхыг зүсэх цаг боллоо. Аа? Үгүй шүү. Ноён талхаа муу юм хийгээд үзээрэй. Надад удирдлага өг. Цаашаа бай. Тэгэхээр чамайг устгана. Тушаалыг гүйцэтгэе. Би чамайг сүүний шэг болгох уу эсвэл хөлөөс мөхөөлөөс болгох уу? Сүү миний алтан цомруудыг сүйдэрлээ штэ. Уучлаарай, ноён талхаа. Баяртай сүү. Үгүй. Сүү, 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 сүү. Миний нуруу өвчлөө. Та зүгээр үү, ноён талхаа? Зүгээр ээ. Чи зүгээр үү, сүү? Би зүгээр, ноён талхаа. Аа? Үгүй. Яаж чадваа? Наад роботыг чинь боожлох гэж ямар их зовсныг мэдэж байна. Ноён чипс ээ, чамайг баривчилж. Намайг тавь, би гэмгүй. Та хоёр зүгээр. Яг уу гайгүй болчихлоо. Кёко, таныг харах сайхан байна. Нэг л бишүү харан цагдаад үзсэн юм. Гэтэл та хоёроор зохицуулчихсан юм шиг. Намайг тавь, Биш ээ. Хэлээд байна штэ роботын буруу. Хэрэггүй амьтан робот явуулаад намайг үгүй гэж бодсон юм байх та. Бүгд миний буруу ноён толгой. Би 7 цагт үзэх гэж яваагүй байсан бол. Ажилдаа явах оронд тоонод цагдааг үзсэн юм уу? Робот суу ажлаа их сайн хийж байсан юмсан. Та их муухай юм аа ноён толгой. Яаж чадаж байна? Зүгээр.